Сайн байцгаана уу эрх хүмүүдэд үзэгчдээ. Эрүүл мэнд ба мөнгө нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар бидний эрхтэн, цул, хүндийн эрхтнүүд хэрхэн уялдаа холбоотой байдгүй нүүрэн дээр байдаг цэцэг эрхтний тухай сэтгэлийн таван хөдөлгөөн, сэтгэлийн хөдөлгөөнөө хэрхэн барьж захирах талаар ярилцахаар зочноо урьлаа. Ингээд та бүхэндээ хүндэт зочноо танилцуулъя. Ангахааны доктор Занди, ангахын шинжилгааны үндэсний их сургуулийн уламжлалтын багш. Бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Сайн байна уу? Баярлалаа. Та бүхэнд ичсэн өдрийн мэндийг хүргэе. Урилж оролцуулсан ягтал баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр бид чинь ер нь өөрийнхөө махан биеийг л илүү яриад байдаг. Тэ би өвдлөө, ер нь бол одоо биеэ эмчлүүлэх гэж яриад байдаг. Тэ өмнөх нэвтрүүлгээрээ бид нар бидний одоо энэ бие махбодыг өдөртдөг оюу ухааны тухай, сэтгцийн тухай, тарих судлал, тархинд юу болдог талаар зочтой урьж авчирсан л да. Тэгэхээр ер нь бол энэ махан бие маань сэтгэлтэй ямар холбоотой юм? Сэтгэл гэдгийг эрхтэн гэж бас нэрлээд ахын хаана байдаг эрхтэн бэ? Эндээс хоёлаа яриа гэхлээ. Бидний нүдэнд харагдаж байгаа маань бодтоо энэ махан бие маань харин сэтгэл гэж хэлээд байгаа зүйл маань их хүмүүс ер нь тархин дотор л одоо байдаг байх гэж ойлгодог. Оюу хаан гэдэг утгаараа тий. Гэтэл үнэн хэрэгтээ ёбслгал хийдэг хүмүүсийг үчилдэг гэхээр сэтгэл хэмээх зүйл дотор би оршиж идэх юм аа. Өөрөөр хэлбэл сэтгэл бол биенээс илүү том гэж хэлдэг. Тэгээ сэтгэл зүйн янз бүрийн асуудалт дээр орсон байгаа хүмүүс бол нөгөө сэтгэл өөрөө жижигрээд ирэхээрээ тэр дотроо ингээд тагтахгүй болоод байгаа юм шиг. Тийм учраас дотор давчтай, сэтгэл давчтай тийм одоо таагүй мэдрэмжүүд хүн төрдөг. Өөрөөр хэлбэл сэтгэл жижигрээд нөгөө агшаад жижиг болоод бие рүү гараад ирэхээр энэ бол хүн тийм сэтгэл зүйн таагүй байдлыг өгдөг. Ер нь бид нар нөгөө сэтгэлийн таагүй байдал болохоор л мэддэг тийм монголчууд энэ сэтгэлийн тухай бас олон үгээр хэлсэн байдаг. Сэтгэл эзгүүрэхтэй, сэтгэл хоосрох, сэтгэл өвдөд энэ гэдэл нэг цээжин газраас нэг би нэг л бишээ гэдэг. Тэгэхээр сэтгэл гэдэг бол бас одоо сэтгэлээ захирахын тулд одоо сэтгэл гэдэг маань баг махан би энэ эрхтнүүдийн маань бас хөдөлгөж байдаг гэж ойлгож болох уу? Сэтгэл гэдэг бол одоо нэг төрлийн бас нэг юу энерги юм л да. Тэгэхээр энэ сэтгэлийнхээ хүчээр, сэтгэлийнхээ эрч хүч энергиэр бид нар өөрсдийнхөө бие махбодыг бас эрүүл авч явах, үйл ажиллагааг нь явуулах энэ боломж бидний сэтгэлд маань бас байж байгаа. Бид нар бодохдоо одоо бие махбод өөрөө ингээл дангаараа байж байхад өөрийнхөө үйл ажиллагааг явуулж чадмаар юм шиг те. Гэтэл үнийх хэрэгтэй тэр бие махбодод бас нэг тийм ам гэж зүйл хэрэгтэй. Тэр нь магадгүй одоо эрч хүч энерги, сэтгэл хэмээх энэ ойлголтуудтай бас уялдаа холбоотой. Тэгээ сэтгэлийг манай ортомоо ер нь эрт дээр үес хэлэхдээ сэтгэл гэдэг бол жолоогүй юм аа. Сэтгэлийг удирдах тийм амар хялбар зүйл шээ. Биеийн хувьд бол бид нар за босыг л босчин сууйг л сон те арчингуу хялбар. Гэтэл сэтгэлийг за ямар нэгэн зүйлээр мартыг л бодгонгууд дахин дахин утчих сэтгэлд орж ирэлээ. Ямар нэгэн зүйлээр мартахгүй байжгаад хийчих гэл бодгоо нэг мэтгэл мартцсан байх. Ийм тохиолдол байдаг. Тэгээд өнөөдөр ингээд 21-р зуунд ер нь стресс бухимдал гэж зүйл хүмүүс болооны одоо амьдралд те сэтгэл зүйд маш их нөлөөлж байгаа юм хүчин зүйл те. Хүмүүс бүгдээрэл стресс бухимдалгүй бай, тайван амгалан бай, уур бухимдахгүй бай гэж бодож байгаа. А гэтэл яагаад энэ нөхцөл байдал хүн ороод ирэв гэхээр сэтгэлийг жолоодох нэрэл амар хялбар биш байгаа учраас бид нарт энэ өдөр тутмын амьдрал сэтгэл зүйн асуудлаа толгомдоод байгаа. Тэгээд сэтгэлийг одоо яаж өдөртөх вэ? Яаж жолоодох вэ гэдэг тал дээр бид нар одоо сүүлийн үед ямар шийдэл төрж байгаа гэхээр ерөөсөө бясалгал нэгцлийг хийжлэх хүн сэтгэлээ өдөртөх юм байна гэдэг дэлхийн нийт хүлэн зөвшөөрөл. Одоо 2000 онд би анх ёбслолын тухай сэссэд ёбслолыг хийж байхдаа хүмүүс их гайхдаг байсан хөө чи юу хийж байна гинэ бясалгалаа гэдэг ингээд гайхдаг байсан. Тэгвэл өнөөдөр 21 жилийн дараа ёбслолыг ярихад энэ бол хүн болгоны л мэддэг тийм өдөр тутмын амьдралдаа баг гэлээ хүмүүсийн хэрэгжүүлдэг болчихсон ийм зүйл болж чадсан. Тэг энэ юу талбатай нэ гэхээр нэг нийгэм өөрө маш хурдтай хөгжиж
хүчин хэрэгэр те тэний технологи ялангуяа маш хурдтай хөгжиж байна. Утасны одоо шин загварууд гэхэд л те хэд хэдэн сараар ингээд шин загварууд гарч ин тэл бусад ингээд энэ цахилгаан техник хэрэгслүүдийг бид нар маш их ашиглаж байна. Тэгээ энийг дагаад хүмүүс бид нар бас хурдтай юм аа хийх илүү одоо амьдралд хүмүүс ч үр бүтээлтэй бай, аз жаргалтай сайхан бай гэх хүн болгоны тэмүүлэл шүү дээ. Тэгэхээр энэ болгоноос улбаалаад нөгөө хүмүүсийн одоо тэр стресс бухимдалд ороод байгаагийн хамгийн цаад шалтгаан нь юу гэхээр стресс. Тэр стрессийг үүсгэдэг гол хүчин зүйл нь гэхээр хүн тарих оюунаараа сэтгэлээрээ маш их зүйлийг хийхийг амжуулахыг хүсэж байдаг. Би өөрөө хязгаартай учраас тэр сэтгэлийн хүссэн болгоныг хийж гүйцэлдэг амжихгүй. Тэгээд энэ хоёрын уялдаа холбоо алдаатад эхлэхээр л хүмүүс стресс бухимдалтай байгаа. Тэгээд энэ нөгөө бяцлал гэж хэлээд байгаа зүйл маань хүний тэр тарих оюуныг итгэжүүл гэхээс илүү нөгөө тайвшруулах амраах чиглэл рүү явдаг учраас энэ тэнцвэрийг хангахад гол одоо хүчин зүйл болж тийм байна. Тэгэхээр нэг хэсэг чинь одоо өмнөх системийн үед гэдэг юм уу хүмүүс энэ эрүүл мэндэ энэ бие эм чимэлгийн мэрэгчлэнүүдэд даатгачаад юм л да тий баг өвччихө шууд эм чим бичиж өгөх ёстой миний биеийг эмчлэх ёстой гэдэг. Харин сүүлийн үед бол иргэдийн дундаас энэ эрүүл мэндийн боловсрал эрүүл мэндийн цагаан толгой бас арай нэмэгдээд би өөрөө ямар учиртай юм боло миний махан би юунаас бүтсэн боло гэдгийг сонирхоод байна л да. Тийм учраас хоёулаа бас дараа нөгөө нэвтрүүлгийн төгсгөл яг бэлтгэлийг яаж хийх юм бэлтгэлийн төрлөө илүү давтаад дахин ярилцъя. Одоо болохоор бол бидний энэ таван махбод гэж яриад байгаа тий. Таван одоо цул эрэгтэн таван хүндийн эрэгтний талаар яриа. Тхийн тулд энэ хар зурхаан таван махбод гэж яг хизээ үүсч бүтсэн энэ ямар учиртай юм бэлээ. Ер нь уламжлалт анхааны тухай ярихаар уламжлалт анхааны суур онолын тухай ярих хэрэгтэй болдог. Тэгээд ер нь гол баримтлж байгаа хоёр анзын таван махбод онолоо. Нэг нь болохоор энтэг төвдөөс үүсэлтэй шар зурхааны таван махбод, одон зурхааны таван махбод гэж хэлдэг. Нөгөөх нь болохоор хиттаас үүсэлтэй хар зурхааны таван махбод гэж байна. Тэгээд энэ хар зурхааны таван махбод таван махбодыг авч үзэж ерөөсөө гол утгаснаа юу юм бэ гэхээр энэ дэлхийн ертөнц хэрэв ямар нэгэн зүйлээс бүтсэн гэж үзэх юм бол ерөөсөө энэ таван махбодоос бүрдэх юм аа. Хүмүүс бид нар бас бүгдээрээ байгалийн бүтээгдэхүүн тийм. Тэгэхээр биднийг бас ямар нэгэн зүйлээс бүтсэн гэж үзвэл бас л ялгаагүй энэ таван махбодоос бүрдэх юм аа гэж тийм. Ямар таван махбод вэ? Тэгэхээр шар зурхааны таван махбод дээр бол шороо ус гал хий огторгоо гэдэг энэ таван махбодоос бүрдэх гэж үздэг. Хар зурхааны бүгэ хатаас гаралтай энэ онол дээр төмөр, мод, шороо ус гал гэсэн энэ таван махбодоос бүрдэх гэж үздэг. Тэгээд энэ таван махбодын онол дээр тулгуурлаад маш олон зүйлийг энэ тавтай ингэж төрөлжүүлж үздэг. Тэрнийг нь юу гэдэг гэхээр энэ цол эрэгтнүүд, цав эрэгтнүүд, цэцэг эрэгтнүүд нэгэд тэр битгийл одоо байгалийн зүгчийг цаг үйлрэл гэдээ маш олон зүйлийг энэ таван үйлчлэлт энэ таван зүйл гэж төрөлжүүлж үздэг юм тийм. Тэгээд цол цав эрэгтэн гэдгээр хүмүүс маань за энэ одоо бас юу ялж байгаа юм бол гэж бодсон гэж байна одоо тийм. Цол эрэгтэн гэдэг Монголын уламжлалын хаанд юуж тайлбарлалтгүй гэхээр таван махбодын тунгалгыг шүтэх томлогийн үйлдэл гүйцэтгэх чамбай эрэгтнийг цол эрэгтэн гэж. Тэгэхээр жишээлхэн бол энэ одон зурхаан таван махбодод нөгөө юу уушгийг бол хий махбодтой гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр хий махбодын үйлдэл гүйцэтгэх тэр чамбай эрэгт нь бол уушг. Тэгэхээр уушгийг бол бид нар бүгдээрээ хүн чинь уушгаар яадаг юм гадаад орчны агаарыг амьсгалаад тэрнээс хүчил төрөгчийг өөрөө бие рүү оруулаад биедээ бодис солилцооны дунд үүссэн нүүр сүрчлэгийг гадагшлуулах энэ хий солилцоог гүйцэтгэж байгаа гол эрэгт юм байна. Тэгээд уушг ах юм тийм үү? Тэгэхээр энэ уушгийг хий махбодын томлогийн эрэгт томлогийн шүтэн эрэгт гэж ингэж хэлж байгаа. Бөөрөөр жишээ авдаг гэх юм бол бөөр өөрөө усан махбодын шүтэн эрэгт. Тэгэхээр бид нарын бид одоо цус тасралтгүй эрэгч юм тийм. Тэгэхээр тэр цусыг шүгээд шээсийг үсгээд энэ одоо юу нөгөө томлогийн шүтэн усан махбодын томлогийн шүтэн бол бөөр гэх мэтчлээ ингээд там хөдөлгөөн төрүүлж авч үзэж байгаа. Харин сав эрэгтэн гэхээр юу хэлж байгаа юм гэхээр тухайн цол эрэгтнийхээ цөвийг хураадаг эрэгтнийг сав эрэгт. Өөрөлд савд чинь бид нар яадаг жишээ нь энэ аяганд бол бид нар усыг цайг гэхийн шүү дээ. Тэгэхээр тэрнтэй ижилхэн бөөрийн ял оруулсан тэр шээсийг нь
хорооч байгаа сав эрхтэн давсаг. Тийм учраас бөөр давсаг хоёр бол цол сав эрхтэн. Өөр одоо бас илэг цэс байна тийм ээ. Илэг бол цэсийг үсгэн. Тэгэхээр илэгний ялгар үсгэн тэр юу цэсний хүүтэн давхлагдана. Энэ бичлэг гэж цол сав эрхтний холбоо эндээс үүсдэг. За тэгэхээр энэ дээр бас нэг тодруулж асах тунгалгийн гэсэн байгаа тийм. Тэгэхээр яг энэ тунгалгийн системч гэж ярьдаг тийм, тунгалгийн тогтолцооч гэж ярьдаг. Энэ дээрээ жоохон тодруулаад өгвөл яадаг вэ? Саяны өөрөө чи ярианаас цул эрэхтэн, эргээд хөндөн эрэхтэнтэйгээ холбогдох нь тунгалгийн одоо энэ систем буюу тогтолцоогоор энэ нэвтрүүлгийг эргээд үзэж байгаа учраас бас тунгалаг гэж юу яриад амглаа. Тэгэхээр бид нар заримдаа булчирхай гэж яриад байдаг тийм. Энэ дээр тодруулал. Тэгэхээр эд яг нөгөө олончлан ахааны ойлголттой тийм учраас хүмүүс нөгөө ялангуяа Европ амгаар харам ирсэн хүмүүс маань тунгалгийн тогтолцоо нөгөө лимфийн тогтолцоо энэ төр гэдэг ойлгоо явчих магадгүй. Олончлан ахаанд тунгалаг цэвийн босралт гэдэг нэг том ойлголт байдаг. Тэр нь орчин үеийн амгаар ханаар зөвлөлөх юм бол ерөөсөө бодисын солилцоо гэсэн. Тэгээд тэр бодисын солилцоог явуулахад тухайн одоо хүний бид шимтэй тийчэлдэг хэсэг нь тэр тухайн эрхтэнүүдийнхээ үйл ажиллагааг төвжүүлээ дараа дараагийн бодисын солилцоонд ороод цөв болж байгаа өөрөөр хэлбэл хэрэгцээгүй тэр ялгарч байгаа хэсэг нь бид бас өөр өөр ингэсэн ингэ дүүргээ гүнзгийнд явцдаг. Тэгэхээр тунгалаг цэвийн босралт гэдэг энэ ойлголтоор бидний ялангуяа одоо хоол хүнстэй холбоо тайлбарлах юм бол бидний идж байгаа ууж байгаа хоол хүнсний тунгалаг нь илгээр дамжаад цусанд очиод бидний бүх биеийн эдсийг тэжээд цөв нь хэрэгцээгүй хэсэг нь болохоор өтгөн хэсэг нь өтгөн болоод хоол босруулах замаар яваад өтгөн болоод гарын шингэн хэсэг нь болохоор одоо шинжлэх гадагшлах хэмжээний энэ тунгалаг цэвийн ойлголт гэдэг нь бодисын солилцоо гэсэн юм байна. Тэгэхээр энэ таван махбодийн онолоо буюу энэ таван махбодийн онолд орж байгаа энэ эрхтнүүдээ бүр ингээд цул эрхтнэр нь дээрээс нь хөндөн эрхтэн нүрэн дээр байгаа эрхтнүүд яаж холбогдож байгаа вэ гэдгээ зурган дээр тайлбарлаад явах уу? За тэгээ. Тэгэхээр юуны энэ цэцэг эрхтэн гэдэг нь ямар ойлголт юм гэхээр цул сав одоо саяан бид нар зүрх уушиг, дилүү, ходоод, нарийн бүдүүн гэцгэл гэдэг чи бүгдээрээ бидний биеийн дотор байгаа учраас бид нар харах боломжгүй шүү дээ. Тэнд юу болж байгаа гэдэг те. Яг хоо лабораторийн одоо багажийн янз бүрийн шинжилгээгээр бид нар тодорхой хэмжээнд үйл ажиллагааг нь мэдэж болох боловч яг л нүдэр харж байгаа шиг одоо мэдэж чадахгүй. Тэгвэл тэр дотор болж байгаа тэр эрхтнүүдэд ямар үйл явц болж байна гэдэг бидний нүдэнд ил харагдах тэр зүйлүүдээр бас мэдэж болох юм байна л да. Тэрийн цэцэг эрхтэн гэдэг нэрлэн нүрэн дээр байгаа эрхтнүүд тийм нүрэн дээр ил байгаа очрол байна. Нүд байна. Юу болж байгааг нь харж болж шүү дээ. Жишээлбэл бол таван эрхтний нэрлэл тийм илэг цэцэг болж байгаа үйл ажиллагааг жишээлх юм бол хүний нүдээр нь мэдэж байна. Нүдний одоо сэклэр нь жишээ шалгах хэрэг юм бол илэг цэцэг тийм бол хямрал болж байна гэд мэдэж болох жишээ нэ тийм. За хэрвээ бөөр давсагт ямар нэгэн хямрал явагдаж байгаа юм бол чихэн дээр илэрх жишээтэй. Дэлгүүр одоодын өөрчлөлт явагдал урвал дээр зүрх нарийн гэдсэнд хямрал өөрчлөлт явагдаж байвал урвал дээр. Тэгээд уушиг бүдүүн гэдсэнд ямар нэгэн хямрал өөрчлөлт явагдаж байвал хамран дээр илэрх жишээ нэ тийм. Энийг бид нар энгийн амьдралаас аваад үзвэл жишээ нь хүн ханиад хөрөлдөнгөө хамар шуухна, хамар битүүрэл эсвэл нас гожил эхэлдэг тийм. Тэгээд хүмүүс бас нөгөө энэ юу уялдаа холбоог мэдгүйгээс болоод хаяж явах ядрал даарцны дараа ч юм уу тий чихэн шуугаал чихэн юм сонсохгүй байгаа юм шиг болонгод яна миний чих болох байж байгаа юм чих хамар олон эмч дээр очивол бид нөгөө сонсголын бичлэг энэ төр хэлэл тий тэгээд ямар ч өөрчлөлт байхгүй гэж байна тэгсэр нэмээ чих болохгүй. Тэр энэ бол яг чихтэй өөртөө холбоотой биш тэр нөгөө биеийн дотор байгаа бүр давсаг гэсэн энэ хоёр эрхтэнд хямрал болоод байгаа учраас төр зур төр чихэндээ өөрчлөгдөж байгаа хгүй. Тэгэхээр бид нар одоо ингээл талент асах өглөө хүн болгон талентаа хаддаг байх заримдаа ингээл талент харах юм бол магадгүй энэ нүрэн дээр байгаа таван эрхтнүүдэд дамжуулаад хаана юу болж байгаагаа мэдэх хэрэгтэй болдог те. Жишээлбэл би бодтгол да ялангуяа энэ нэмлэгийн одоо шин найргу хонж байгаа эмч савлагч нар өглөө ингээд жижигрээс буухаараа ингээд нүдэн цэлхийцэн те заримдаа улаацсан ч юм уу ядарсан хөх туяа орцсон байх гэдг нь яг тэр шинний унтах цаг буюу илний цаг дээр унтахгүй байна гэж үзэж болох уу? Одоо яг хүн чинь нөгөө нэг
тайван сайхан унтах физиологийн цагаараа унтчихээч л өглөө босоход нэг царай гээл нэг сайхан амарсан болдог шүү дээ. Тэгэхээр хоёлаа одоо нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүстээ бүр илүү хит хитэн жишээгээр тайлбарлая. Илэг, цөс, нүд гурван холбоотой. Тэгээ илэг, цөс, нүд гур бол хоорондоо уялдаа холбоотой юм хэрэгтэй. Тэгээ биологийнхаа цагаар аваад үзэх юм бол шөнийн 11-ээс одоо өөрийн 3 цаг гэж энэ хооронд илэг цэсний хамгийн ихтэй үйл ажиллагаа нь явагддаг. Тэгээ энэ цаг үед нь хэрэг хүн унтчих юм бол илэг цэс өөрийнхөө хэвийн үйл ажиллагааг явуулаад хараа гадагшлуулдаг. Ер нь бидний илэгч нь бараг 500 гаруй үргийг бид гүцэтгэдэг гэж байна. Тэгэхээр хамгийн тэр 500 гаруй үр дотроос хамгийн одоо илүү ачаал бүгдэлтэнд хүний биеийг хоргуулж тэр үргийн явагдаж байгаа. Тэгээ тэрний төлөө бол бид нар ямар нэгэн зүйлийг хичээгээд хийгээд авах шаардлага ерөөсөө байхгүй. Зүгээр л та өөрөө унтчих байх юм бол таны эмгэлэгч нь өөрийнхөө тэр хийх ёстой 500 гаруй үргийг өөрөө хийчих байхгүй. Нүд сэргээд ирэх нь нэшлээ тий. Заримдаа нойргүй хончгсан шинжэнгөө одоо телевиз үзэх хүмүүсийн нэг нүдний гал буурсан байна. Чи ер нь шин унтсан уу гэдэг нь бас юм учиртай юм байна тий. Тэгээд бусад цаггүй хамаагүй гэхэд ер нь олол хүн шөнийн 12-оос өөрийн 4 цаг хүртэлх нойрыг бол ер нь алдахгүй заавал авч явах хэрэгтэй гэж зөвлөдөг. Яа гэхээр бид нар ч өөрсдөө байгалийн бүтээгдэхүүн тийм байгалийн энерги ер нь энэ шөнийн цаг үед хамгийн бага байдаг юм л да. Тэр үед хэрвээ хүн сэрүүн байх юм бол өөрийнхөө амин эрч хүчээ зарцуулж ийж тэр аж төрлөө хийдэг сэрүүн байдаг. Тэгэхээр тэр үед нөгөө ээлжинд ажилладаг хүмүүсад эмнэлгийн бид нар бол мэдэн штэ ингээл залуу байхад дөнгөж ээлжийн ажил дээр эхэлж байхад хүмүүс гайхуу ачлал. Тэгэл хэдэн жил ажиллаад ирэхэд хичнээн би сайтай хүн байсан ч гэсэн тодорхой хэмжээнд хямралууд явагдчих юм гэдэг. Энд чинь юу хэлж байгаа юм гэхээр бид нөгөө байгалийн хуулийг таагч биш сүрж амьдраад байгаа гэдэг чинь тэгэл тодорхой хугацааны дараа тав өрөө хямрахын л энэ багхгүй. Тийм учраас бид нар бас нэвтрүүлгүүд дээр бас юм чимэлгийн мэрэгчлэлтнүүдийн өнөөдрийн хүнд нөхцөлийг бас уйлдуулж ярих гэдэг л да. Тэгэхээр өнөөдөр нэ яг тийм биш үү те хүний төлөө нойр холгүй зүтгэ зүтгчээ дараа нь өөрсдөө өвчин олоод дуусах болчих гээд байна да тий. Тэгэхээр өнөөдөр бас зарим байгууллагууд юм чимэлгийн мэрэгчлэлтний одоо энэ цалин хөөс халамж хангамж дээр онцгой анхаарыг гэдэг нь бас ийм л учиртай юм байна. За дараагийн нэг бас чухал юм өвлийн улирал болж ийн толгойн нүцгэн явж болохгүй. Өнөөдөр Монгол хүүхдүүд, залуучууд, ялангуяа эрэгтэйчүүдийн дунд бөөр давсагны өвчин их байна гэдэг нь энэ нөгөө бөөр давсаг чих гурван холбоотой. Энэ дээр бас өөрөө тайлбараа хийе. Бидний бас цаг уурын нөгөө онцлогч бас энэ технологиөд байх тэгээд хүсэн хүсээгүй өвөл хүйтэн байдаг учраас энэ цаг үед дараасаа даарах энэ нөхцөл байдал нь бидний бас энэ бүрийн өрсөл энтерт нэлээ хүрэгдэг байх. Тэгээд бидний одоо би ингээ анзарч байхад миний хүүхэд байсан жоохон байсан үеэс одоогийн өвөл арилд улаахан болсон шиг санагдаад байхгүй шүү. Ер нь бас цаг уурын доллар л явагдаж байгаа ингээ нарчцсан дээр ярьж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ байдал маань нөгөө хүүхдүүдийг тэгч их даарахгүй байм шиг санагдаад нөгөө хүүхдэнд ч дулаан хуцлахгүй. Тэгээд тэрнээсээ болоод таарад ингээ бүрийн төр гэдэг юм зүйл байна. Тэгээд юу зөвхөн одоо дороосоо дулаа хүтдэггүй малгай толгой үсгүй явж гин тий. Тэр чин хамгийн наацхан л гэхэд хүүтэнд одоо тэр толгой чи ил явахаар тархины судсууд нэрийсэн тийм ээ. Удаан хугацаанд гадаа явахаар чин судснууд удаан хугацаанд агшиж байсаар байгаад тэгээд одоо юу энэ байдал нь удаан үргэлжлэхээрээ тархины судсны нэрийсэлт гэл олон янзын үгүй нэгэн болгоч штэ тий. Тийм учраас ер нь дулаан явна гэдэг бол мянгалаа гэдэг ш. Дулаан байснараа бид нар бол маш олон хүчнээс өөрсдөө сэргийлж чадчихаг. Дараагийн бас нэг уялдаа холбоо одоо бид нар нэг хэсэг нөгөө жингийн илүүдэлтэй хүмүүсийг их сайхан амьдарчин ер нь их сайхан байна гэж хэлдэг те. Одоо сүүлийн үед бол хүмүүс өөрийнхөө эрүүл мэндийг анхаарья гэвэл хэвлийн тойргийг химж гэдэг. Тэгэхээр заримдаа ингээд жин ихтэй хүмүүсийн амьсгал их сонсогдоод байдаг те. Ялангуяа эрэгтэй хүмүүсийн амьсгал бол ингээд жингийн илүүдэлтэй хүмүүс ингээд хүнд амьсгалаад байдаг. Тэгэхээр энэ уушиг бүдүүн гэдэс хамар гурвыг яаж холбогдох вэ?
Уушигыг түрүүн бас хальт дорцсон гэдэг нь бол бидний бидөө хийх солилцоо явуулж байгаа гол хэрэгтэн гэдтэй. Тэгээд юу олгой буюу бүтэн гэдс бидний бид ямар үргийг гүйцэтгэж чинь гэхээр энэ Монгол одоо шагч гэдэг эрдэмтэй тэр бүтэн гэдсэнд дулаан устдаг онолыг бий болгоод тэгээд юу энэ бол одоо маш гайхамшигтай нийл болсон гэж үздэг швэ. Урдтал бол бид нар тэр 1.5-аас 2 метр гаруй хэмжээтэй бүтэн мэтсээр одоо дотоод тэр гүрэлцэг хөдөлгөөн эсвэл энэ дотоод даралт өөрчлөгдсөний дүнд л одоо гадагшилж байна гэж үзчихсэн бол энэ тэнд үсэж байгаа дулааны нөлөөгөөр бас энэ нүтгэний гадагшлал явагдаж байна гэдэг гараж ирсэн. Тэгээд энэ уушиг одоо хэдэ ч нэ бид нар чи юугаар амьсгалж байна гэхээр энэ агаараар л амьсгалж байна тийм. Тэгэхээр хүчил төрөгч сайтай цэвэр агаараар хэдэ ч нэ хүн амьсгална. Тэр хэмжээгээр энэ одоо бидний тэр бүдүүн гэсэн дулаан ус үйл явц. А бүдүүн гэсэн хэдэ ч нэ дулаан сайн ус нь энэ бол бидний одоо халдварын эсрэг тэмцэх тийм. А эргээд одоо бидний тэр тархлаа сайн байхад бол маш чухал нөлөө үзүүлж байна. А мөн одоо хүн тэр хоногт бол 120 грамм орчим тэмүтгэн хүнээс гарч авах хэвээр 1.5-аас 2 кг орчим хэмээс буюу тэр нөгөө хоол гэж хэлгүүлдэг тэр чинь ингээд нарингээсээ босралт явагдаад тэг 1.5-аас 2 кг бүдүн гэсэнд очиход тэр маань усан шимэгдээд тэгээд 120 грамм орчим өтгөн өдөрт үсэж явах хэвээр тэг тэрийгээ бид нар өдөр тутам гаргаж чадаалах юм бол бид чи ямар нэгэн хортлоо явагдахгүй. А гэтэл тэр манд гадагшлахгүй гүдсэн дотор удаан байна гэдэг бол тэр хэмжээгээр бидний бид хортой хэрэгцээгүй гэдэг ингээд төр тэр 10 метр тий амнаас хаваад ханас хүртэл 10 метр цаг туулаад яваад ирсэн тэр гүдсэн дотор байгаа хэрэггүй зүйл эргээд шимэгдээд байна гэдэг бол тэр хэмжээгээр бидний цус бие бас хордж байна гэсэн үг байхгүй юу? Тийм байна. Хүүхдийн хэмжээр ингээд ажиллаж байхад заримдаа хамар уруулын гурвалж ингээл хөхөрцөн хамар сарталцаал амьсгацсаа орж ирэхэд бол анхны он шиг бидрийн нэг хатгаатай болчлоо гэж бодоод цагнаж үцхэд бол ямар ч хатгаан шинж тэмдэг байдаггүй эргээд ингээд ээж аваас нь асуухаар хордлогонд орчихсон магадгүй саний талбараар бол бүдүүн гидсний хордлог одоо бүдүүн гидсний өрөвсөл маш их давамгайлсан хүүхдүүд их хэрэгтэй. Тэгээд тухайн үед бол илүү хүүхдийн гицийг дааруулахгүй байх, тэ дулаан байлгах, яад үл энэ гидэс гэдэг бол бас цэвэрлэгээ явагдахаас гадна дулаан байх гэдэг нь бас яг өөрийн чинь сайн тайлбарсантай шууд холбоотой юм байна гэж бодож суучин да. Харин тийм болохоор бид нар чинь ялангуяа нөгөө нэрэ хүүхдэд манцуулахтай ингээд хар хөхтэй байна шиг гээд ингээд халааж байгаа тавьдаг штэ тэ. Хүүхд бол өөр бас том хүн шиг тэр өөрийнхөө биеийн дулааны гүсэх тэр бүх солилцоо арай тогтож амжаагүй байгаа учраас тэр нь бид тусгалж авах юм шиг. Тэр бол зөвхөн одоо нөгөө гидсэнд даруулах одоо биш. Тэгэл бархлаа олон юм цаана бас явж байгаа тийм байна. Ер нь байгаль яж бидний бас характер нарийн бүтээсэн биш шүү тий. Таван махбодийн онол болох нөгөө мод тий гал шороо төмөр уснагаа холбогдчихдаг. Нөгөө талаасаа хүндий эргэтэн цул эргэтэн нүрэн дээр байгаа эргэтнүүд уялдаа холбоотой байдаг. Бас нэг сэтгэлийн таван хөдөлгөөний тухай бас ярьдаг тий. Яад бол энэ сэтгэлийн хөдөлгөөнөө зөв байрж удирдах чадахгүй л эргээд өөрийн чинь биед нөлөөлнө шүү гэдгээр ямар таван сэтгэлийн хөдөлгөөн байдгийг энэ эргэтнүүдэд яаж одоо нөлөөлсөн байдгүй тавламжлалтын эмчээр ажиллаж хахад яг энэ сэтгэл захир чадаагүйгээс эргэтнүүдээ одоо гинтээсэн юм жишээ яривал тэгэхээр юм дээр бол нөгөө таван сэтгэлийн хөдөлгөөний тухайд бол жишээлх юм бол зүрхтэй холбоотой сэтгэлийн хөдөлгөөн бол баярлах. Тэгээ хүний зүрхний үйл ажиллагаа хэвийн сайн байх юм бол хүнд баярлах мэтрэмж төрж идэг. А тэгхгүй байх юм бол тэр баярлах мэтрэмж төрөхгүй байх нь тийм. За уушигтай холбоотой сэтгэлийн хөдөлгөөн гэдэг тэгвэл одоо готрах гунях тэр сэтгэлийн хөдөлгөөн хэрэг хүн гуниал готрал ах юм бол тэр хүний уушиг гэмт эсэргээр уушиг гэмтсэн байх юм бол тэр хүн сэтгэл готролд амрах орно. А бүртээ холбоотой сэтгэлийн хөдөлгөөн болохоор айх. Бид нар хүүхдээ ингэж ярьдаг за энэ өөртөө зүрх маташ аймхаш шүү цатах чинь
Тэгэхээр энэ хүүхдийн бол одоо бөөр гэмтэх эрсдэлтэй учраас багаас нь тэр хүүхдийн бөөрийн гэмтэх эсрэгэлэн тэгэхээр яа гэсэн үү? Нөгөө долоо авцлын тий. Махбод шийдэг хүүхдүүд гэдэг чинь. Тэгэхээр энэ айцсаас олж орондоо шийдэг байх нь. Бас магадгүй, магадгүй одоо эхний удаа энэ төр санаандгүй хүүхэд орондоо шийдсэн байж болно тий. Гэтэл одоо аав эцэг зэнал ч юм уус ингээл нэг 2-3 нас хүрч ирч хүүхдийг том болчихно бид нар ийм том байж шилээ энэ төр гэл зинлээш тэнгууд чи энэ хүүхдэд аюу хүн дээр тусдаг. Яа нада дахиад тхи загнахгүй гэл тэгэхээр энэ айцс нь магадгүй одоо тэр хүүхдэд эн чин оо кино үзэхэд хүртэл ингээл оо хүн бод толгон үзчих хүн чинь ингээл дор шийдэх шийдтэй. Тэгэхээр тэр айц бол хүнийг шууд тэр нөгөө юу бүрдийн үйл ажиллагаа хиймэг тийм олны өмнө гарах шалгалт өгөх гэхээр оюутнууд нөгөө найлд очих шүү дээ. Найлд очих тэр нь болохоор тэрийг л тийм төгшөөр айц чинь хүний бүрний үйл ажиллагаа шууд тэтгчүүлж байгаа юм тийм. Тэгээд дараагийн нэг юм болохоор их бодлогошрох мөрөөдөх бол хүний дэлүү хатад бий үйл ажиллагаа гомдох гэдэг баг тийм хатлан цаана юу ч уурлах цэс тийм уурлах бол илэгцсэн камераа цэснэх хөрцөн явналээ цэснэх хөрцөн эсвэл бид нар ч бас хүүхдээ цаа чи яста амгтаа шүү шартаа шүү гэлэрдэг тийм. Тэгэхээр тийм одоо сэтгэлийн хөдөлгөөн илүү дамгаагаад байгаа юм бол тэр хүний илгэн гэмтэн гэдэг нь мэдээд зэлгэн гэмтэн гэдэг нь мэдсэн бол бид нар тэр хүүхдэд хуурсан шарсан хоолнд нэх өгөөд гэж болохгүй ахна нэн халуун наранд удаан одоо гадаа явах тийм шарах иймэрхүү зүйлээс татгалцсан гэл ингээл энэ таван сэтгэлийн хөдөлгөөний таван хоттой ойлтуулаад ойлгоод авчих нь бол бид нар тэр хүүхдийн зам төлөвтөнд тохируулаад аль эртэнд гэмтэж болох вэ? Тэгэхээр тэр эртэн гэмтгээс сэргийлээд бид нар юу хийж болох вэ? Тэр нэгснээ нөгөө хүүхдэд ингээл багаас нь ахуулаад тэр зөв дадлыг амьдралд нь суулгаж өгөх юм аа гэсэн үг байна. Ер нь сүүлийн үед бас альж байгууллага дээр ажилд орох юм уу, хамт олонны харилцаа, бие биендээ хүндэтгэлтэй хандах энэ бүгдийг бас эрүүл мэндтэй холбож ярьдаг болоод байна л да. Магадгүй одоо нэг ууртай хүн байдаг тий, чи яасан ууртай ингэдэд хилэг цэсний асуудалтай байх ч юм уу тий, эсвэл юмнаас ингээл айгаал байтал бөөр давсан гэмтээ ч юм уу гэдэг ийм уялдаа холбоод бид нар хувь хүн болгон магадгүй байгуулгын удирдлага тухайн одоо менежерүүд эдгээр сайн мэдэх болчоод тэгээд бид нар бас энэ цурал нэвтрүүлгээр эрүүл мэнд гэдэг бол зөвхөн эрүүл мэндийн салбарын ажил биш юм байна. Иргэн таны байгуулгын одоо удирдлага хүмүүсийн одоо их тийм ад жаргалтай тэгээд маш их үр дүнтэй бүтээлттэй ажиллахад нөлөөлдөг юм байна гэдгийг л бас хэлэхдээ байна л да. За тэгэхээр бид нар ингээд байгаль ээжийн бүтээгдэхүүн дээрээс нь таван махбодийн онол, ялангуяа энэ хар цархан онол гэхээр энэ хар цархаа таван махбодийн онол дээр зөв имчилгээ үүссэн гэж үздэг. Тэгээд ном судраас ингээ харахаар зөв имчилгээг альтернатив ангаах хондос оролцсон мэдэг те. Шинжилгээнаар нотлогдоогүй, батлагдаагүй гэхдээ хүн имчилэгдээд байдаг гэдэг утгаар. Тэгэхээр яг энэ онол бүтэхтэй энэ байгаль ээжийн таван махбодтой яаж ингэж холбож зөөрлсөн юм болоо? Одоо жишээ нь жамсрангой элэгний жамсран гэд гоё номоо бичсэн энэ буурал бүр өөрийнхөө түүхийг бичсэн байдаг шүү дээ. Найдваргүй өвчин ямар ч эмчлэгдэхгүйгийн гутал нь би өөрийнхөө нутгийн одоо айн модон дотор явж тэнд ингэснээр эмчлэгдсэн гэдэг нь магадгүй энэ бүгд яаж холбогдчих юм болоо? Ийм тайлбар нь яаж өгд юм бол онлын хөв? Ер нь бол ихэд одоо хар цархан таван махбодийн онолоор элэг олоороо модон махбодтой. Тэгээд юу мод хинэгцэл бол өөрөө байгалийн одоо нэг зүйлтэй. Тэгэхээр тэр модны их нь олоор ус үүдэг. Модыг ургалыг гэж бодох юм бол бид нэр үрийг солгочаад тэгээд услах тийм ээ. Тэгээд услах юм бол мод ургана. За тэр модыг түлхэх юм бол гал гасж байгаа. Гал юу унтарсны дараа үнс олон өөрөөр шороо махтасж байгаа. Тэгээд шороо тагтаршаад бодвол магадгүй одоо төмөр болно тийм ээ. Хам хатын амлал дээр их үгийн зарчим байхаас гадна бас нэг зарчим байдаг. Тэрнийг ихэд нөхөр тайсны зарчим. Сая бүгдээрээ ярилцсан шүү дээ. Юунаас усан махбодийн хүүн нь бол юу байна? Мод байна. Модны хүүн болохоор гал. Тэгвэл усан махбодийн нөхөр нь болохоор гал махбод.
Энэ юу гал махад төхрийнхээ зарчмаар яадаг гэхээр тухайн төр эрхтнийхээ үйл ажиллагаа бас хянах цогцоллох үүргийн гүйцэтгэж чаддаг. Бид нар чинь бол галын хүчээр дараа баг болгоё гэх юм бол ус хий гэдэг ингээд удраач болно тийм. Тэгэхээр тэр ус бол галыг хянах. А гэтэл хэрвээ гал хэтэрхий одоо хүчээ аваад галын хүч нь их болчих юм бол эргээгээд нөгөө усан бах одоо дарангуулаад эхэлдэг. Энэ одоо тохиолдлын зарчим гэж байна. Тэгэхээр яг энтэйчлэн бидний бие махбод ичсэн нэг эрхтэн гэдэг нэг эрхтэн гэдэг нөгөө эрхтэндээ нөлөөлж идэг. Нөгөө эрхтнийхээ үйл ажиллагааг улам дамжуулах эсвэл одоо тухайн эрхтний эрчүүч энерги сулрахад дараагийнхаа эрхтний энергийг дагаад одоо хаослох гэх мэтчлэн ийм хувирал үүсгэж яа утдаг За тэгэхээр өнөөдөр хоёлаа ер нь бол хүний энэ цул эрхтэн, хүнд эрхтнүүд яаж хоорондоо холбогддгийг нүрэн дээр байгаа эрхтнээ ажиглаж бид дотор эрхтнээ бас мэдрэх боломжтой. Сэтгэлийн тав хөдөлгөөн нь бидний бас эрхтнүүдэд нөлөөлдөг талаар ярилцлаа л да. Сүүлийн үед бас хүмүүсийн дунд би одоо их тийм стресстэйд байна гэд бас ингээд зарим хүмүүсийн яриа маш их амьсгаа өндөр болчиход байдаг. Тэгэхээр бид нарын заримдаа чилдэг дутсан чинээ улаан амтан гэдэгтэй ердөө хүн амьсгалахгүй баг 2 минут түнэс дээш бол баг энэ хорогоос явмж гэж ярьдаг. Тэгвэл бид нарын энэ амьсгал яг энэ оюун ухаан сэтгэл хоёрын тоо яаж холбогддог юм болов? Энэ дээр бас тайлбар өгвөл амьсгалыг бид нар анзаар төгөрчгүй шүү дээ. Одоо ч хүртэл амьсгалж байгаагаач баг мэдхгүй ч юм уу тий. Бид нар мөч тотом ерөөсөл хүн чинь төрсний цагаас хавлал энэ ертөнцөөс явах хүртлээ тогтмол мөч болгон хийдэг зүйл бол амьсгал гэдэг. Тэгсээр нэ амьсгалж байгаа үгүй гэдэг ерөөсө анзаардаггүй жоохон гүй чарагаал би ячаал авал ч юм уу тий. Тэр үед л бид нар юу амьсгаад тогтслоо гэдэг анзаардаг болохос шүү дээ. Тэгвэл амьсгал ямар үрхтэн бэ гэдэг йогийн шинж тухайд юу ч үздэг гэхээр амьсгал гэдэг бол ерөөсөө хүний бие сэтгэл хоёрыг холбох өөр юм гэж. Бид байхад бид нар нөгөө цаасан шуугаар тоглодог гэсэн шүү дээ. Тэгээд тэр тэнгэр дагаад цаасан шувууг бид нар өдөртхэн тул гартаа нэг хуцаар холбочоод цаасан хөдөлгөнгөд дээр байгаа тэр шуугч хөдөлдөг. Тэгвэл яг тэрнтэй ижилхэн бид нар нөгөө сэтгэлийг жолоод тахал тийм амар хэлбэр ш. А тэгтээ сэтгэлийг юугаар дамжуулж өдөртөж болох вэ гэхээр амьсгалаар дамжуулж. Тэр бие сэтгэл хоёрыг холбдог тэр зүйл нь амьсгал юм. Тэгэхээр бид нар ингээд сайн анзаарах юм бол сэтгэлийн хөдөлгөөн өөрчлөгдөх болгоно. Тэрээд хагаад бидний амьсгалын хэмнэл өөрчлөгдөж. Нэг нь тийгдэг шуурлахаар ингээд тий. Хуурлахаар ингээд амьсгалдаг тийм ээ. Сандрахаар. Тийм сандрахаар бас ингээд эсвэл айвал өөрчлөгдөх цэглэл тий амьсгал өөрчлөгдөж. Тэгэхээр хэрвээ сэтгэлийн хөдөлгөөн өөрчлөгдөхөд бидний амьсгал дагаад өөрчлөгдөж байгаа юм бол эсрэгээр нь ашиглаж болно. Өөрөөр хэлбэл амьсгалаа өөрчлөх замаар хүн сэтгэлийн хөдөлгөөнийг өдөртөж болно. Бид нар хүмүүсийн нас хамтарсан гэдэг нь тайвшир гэдэгтэй. Тэгэхээр яг тэр зааврыг сонсоод нөгөө хүн яах вэ? Яг тайвшин гэхээр тэр хүн яах вэ? Үйлдэл нь өөрөө. Тэгэхээр зүгээр сандарцаа гэдэг бид нар тайвшир гэдэг хаанд амьсгал аваад гарах гүнзгий амьсгал гэх юм бол тэр амьсгалаа ажиглах нь шүү дээ тийм амьсгалаа өөр болоход ирэнгүүт тэрий чинь дагаад аянда тэр хүний сэтгэлийн хөдөлгөөн болж байна байхгүй юу. Тэг учраас амьсгалын тасалбыг хийхэд хүний сэтгэл санаа сайхан тайван болдог. Одоо уурлаад байгаа бухимдаад байгаа өөрийн мэдлэг одоо хин нэгэнд ямар нэгэн таагүй үгийг хэлмээр санагдаад байгаа тэр үед хит хит удаа орт гүнзгий амьсгал аваад гарчих нь бол тэр нөгөө бүхэндээ тааварлаг сэтгэлийн хөдөлгөөн хэнд гаргалч бас усуулгачдаг тий амьсгаа өндөртөө тэгэнгүүт бас амьсгал тайвшраад ирдэг нь тэр усыг ч амуун зайлхэн тий тэгэхээр амьсгал бас амьсгал тухайн үедээ ингээд хэсэг нөгөө тэнд байгаа юм биш удаан байж ажиллаж байгаа юм зүйл шүү дээ. За сүүлийн үед би бас бяцлахлын тухай их ярьдаг боллоо. Өмнө нь бол ингээд бяцлахлын тухай ярихаар энэ одоо шашин гэж ярьдаг байсан бол өнөөдөр ер нь хүн төрөлхтөн ялангуяа энэ цар тахалтай холбоотой өөрийнхөө сэтгэл рүү өнгиймээр юм бэ. Би ер нь өвтөхгүй байх талаасаа яах юм бол энэ махан бие яаж захирах юм гэдэг дээр бяцлахлыг их хүнддэг. Монголд ч хүртэл янз янзын бяцлахлууд ороод ирсэн байна л да. Тэгэхээр яг бяцлах гэж яг юу юм бэ?
Ер нь бол хамгийн товчор хэлэхэд бэлсгэл гэдэг бол таны тарих оюуны бүрэн гүйцэд амрааж байгаа тэр архыг бэлсгэл гэж хэлдэг. Бид нар жишээлбэл бол биеэрээ юу ч хийхгүй бид нар ойлгож штэ тий. Магадгүй диван дээр тий шараа тэрийгээ дөрвөн үчин тэлээ гэх юм уу тий. Тэр үед бид нар биеэрээ юу ч хийхгүй. Тэр бол бие амрал. А тэгвэл сэтгэлээрээ юу ч хийхгүй гэдэг маань бидний сэтгэл ер нь юу хийдгээ тий. Яг одоо энэ л магадгүй энэ яриаг үзэж байгаа хүмүүс маань дотроо бодчих магадгүй тий. Миний яриа бэлсгэл гэдэг чинь тийм гэсэн эсвэл юу би чинь хийж үзсэн шүү дээ тэр чинь тийм зүйл байдгийн ч гэдэг юм уу тий. Үс тутамд нар ямар нэг юм зүйл бодоол хиймийн тухай урьсал ингээл бодол гэж зүйл бидний тархинд байх байж таа. Тэгээ тэр юуч бодохгүй юуч мэдрэхгүй жишээлхэн бол одоо би тэр ингээд юм яриад байгаа чи бидний ярьж байгаа зүйлийг сонсохын тулд хүний сонсох мэдрэх ажилтай тийм ээ. Тэрийн дүрсийг харж байгаа бол тэр хүн харах мэдрэх ажилтай юм. За хажууд нь хоол болж идэг ч юм уу эсвэл гой цэцэг ч юм байл тэрийг үнэртэй. Тэгэх мэтчлэн бидний мэдрэхүүнүүд нь гадагшаага чиглээд ажиллаад байгаа байхгүй юу? А тэгвэл бэлсгэл хийж авах тэр мөчөд хүн ерөөсөө юу ч амтлахгүй, юу ч өнөртөхгүй, юу ч сонсохгүй, юу ч бодохгүй, ерөөсөө тарих оюунаа 100% амраж байгаа бэлсгэл гэдэг. Тэгэхээр тэндээс бүр ингээд тайвширлыг авах юм нэг шүү дээ, тодорхой. Гүн тайвширлыг авах юм нэ. За тэгэхээр өнөөдрийн бидний нэвтрүүлэг бас өндөрлөх гэж байна. Тэгэхээр иргэдтэй хандаад ер нь бол өнөөдрийн энэ хурцтай нийгэмд ер нь бид одоо өөрийгөө эрүүл байж ижил ажиргалтай амьдрна гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр зөвлөгөө өгвөл Эрдэнэтэд бас нэг судалгаа гаргасан байна л да. Тэр нь юу гэхээр хүн ер нь өдөрт хэдэн удаа нэмсгэлдэг гэж. Тэсэн чинь хүүхэд бол ер нь 400 удаа ботлын нэмсгэлдэг гинэ. Тэгээд насанд хүрсэн хүн одоо бидний хаар бол ер нь л хамаг одоо асуудлаа шийдвэрлэсэн тий. Ер нь л энэ хүн л хамгийн ажиргалтай байгаах гэж бодож байгаа тэр хүмүүс маань өдөрт 40-50 удаа нэмсгэлж байна. А тэгсэн чинь өдрийн турш бүхэн өдрийн турш огт нэмсгэлэхгүй байгаа хүн зөндөө гэж аахгүй юу. Тэнгүүтээ хүмүүсийн одоо боловсролын төвшин тэр ахих тусмал ерөөсө тэр нэмсгэлэх тоон борч юм. Тэгээд тэр байдал нь юг харуулж байгаа гэхээр нөгөө инэмсэглэл гэж хэлээд байгаа зүйл бол аяндаа нөгөө хүний тархинд аз жаргалын тэр дааврыг хүнд ялгаруулж байна. Тэгээд аз жаргалын даавар ялгарч байгаа үед хүний сэтгэл санаа тайван байдаг. Тэгэл нөгөө парасимпатик симпатик гэж мэдэрлээ шүү дээ. Тэр парасимпатик мэдрэлийн үйл ажиллагаа илүү одоо итгэчээд хүний альва зүйлд тайван сэргэг ухаанаар хүчин юмыг сэтгэж бодоод хийх юм бол хийж байгаа зүйл нь илүү оновчтой, тийм ээ, гаргаж байгаа шийдвэр нь илүү хөрдөнтэй, сайн сайхан болол явна. Ер нь хүний амьдралдаа хийж байгаа сонголт, амьдралдаа хийж байгаа зүйл гэдэг чинь бүгдээрээ л тэр хүн өөрийнхөө тархи оюунаараа хийж байгаа. А тэр тархи оюуны гаргаж байгаа оюун дүгнэлт, шийдвэр, тэр зүйл нь хизээ зүв байт юм бэ гэхээр хүн өөрөө тайван амгалан сэтгэл хангалуун байгаа үед хийж байгаа зүйл л түүнээсээш бухимдж байгаа яарч байгаа, сандарч байгаа, эсвэл хин нэгэнд дургуутж байгаа ямар нэгэн зүйл хийх юм бол дараа нь бид нар тэр зүйлдээ эргээд харамсдаг. Тэгээд тэр гой сайхан болгоны маань ихийг бүрдүүлж байгаа тэр зүйл маань юу юм бэ гэхээр хүмүүс бидний нүүр дүрэн сайхан нэмсэл нэмсэлх тийм. Одоо бас нэг тийм дүрэн байдаг шүү дээ тийм. Бүр энийхгүй байсан ч гэсэн тэ хурамчаар энийх юм бол тарих уртагддаг гэдэг тийм. Тийм учраас үнэхээр одоо инэмсгэл мэргүй санагдчихсэн ч гэлээ гэсэн өөрийнхөө болоод дэрэгдээ байгаа хүмүүсийн тусын тулд та нүр дүрэн сайхан инэмсгэлж байгаа юм дээр төрхийг гаргаж хахад таны би мод ч нөрөө өө энэ хүн сэтгэл хангалуун байна, энэ хүн жаргалтай байна гэсэн тэр одоо мэдрэмжийг бидний тэр эдсүүдэд өгч өгдөө. Төвшөө цаашлаад нэг шат тахиг гэдэг юм бол нэг өдөрт хормхон багхан нэг 10-20 минутыг зарцуулаад амьсгалын тасгал хийж байвал энэ маань бас их өртөнтэй. Бислоглын тухай ярахаар дүнсээ ингээд юу ч мэдрэхгүй байна гэдэг чинь бас суугаад за би одоо юу ч мэдрэхгүй арминаа суучих гэлдэхэд хүм болгон чадахгүй шүү дээ. Бодол орч ирэх юм. Яг энэ наацхан янз бүрийн бодол орч ирнэ. Яг нь нүдэн анчдаг юм байж хэ тавилддаг юм байж тэгсэн ч гэсэн л толгойд янз бүрийн бодлоо орч ирээд чадлаа шүү дээ. А тэгвэл хүнийг бэлсгэл төгтөлдөг зүйл нь юм бэ гэхээр амьсгалын тасгал байхгүй юу? Амьсгалын төвлөрөх юм тийм анхаарах. Хүн чинь ингээд за одоо би амьсгалаа уртавь, одоо би амьсгалаа гаргая. Дуртай үедээ хүн аваад дуртай үедээ гаргаж ийм амьсгалыг чинь өдөртөж болж байгаа юм.
Тийм учраас амьсгал бол хүний биеэс арай жоохон нарийн түвшний зүйл биш. Бидний нүдэнд амьсгал харагдахгүй. А гэлээ гэхдээ бид нар хурдан удаан байна, өнгөц гүн байна гэдгийг мэдэрч байна. А сэтгэл бол өөрөө амьсгалаас өшөө нарийн түвшний зүйл байхгүй. Тийм учраас сэтгэлийг хүн өөрөө л мэдэрч болохоос биш, хүнд мэдрүүлж болохгүй. Чин миний амьсгалыг бол та за би өнөөсөө амьсгалж гэдэг юм уу тий. Эсвэл нь одоо амьсгал нь тэд байна гэдэг ингээд та миний амьсгалыг тоолж байна шүү дээ тий. А гэтэл та миний сэтгэлийг хараад өгөө замийн сэтгэл юм байна гэдэг та мэдчих чадахгүй тий. Тэгэхээр бүшөө нэг нарийн түвшний зүйл ахгүй амьсгалаас. А тийм учраас тэр хамгийн нарийн түвшний тэр зүйлийг удирдахын тулд арай жоохон бүдүүн түвшний тэр амьсгалаар нь дамжиж удирдах болдог учраас амьсгалын тасгалыг хийх юм бол бас маш их хурдтай байна. Тэгээ хүмүүс маань яаж хийх юм бэ гэдээ бас асуухан хэлдэг. Тэгэхээр хамгийн одоо хялбар амьсгалын тасгал бол ерөөсөл хамраараа гүнзгий урт амьсгал аваад хамраараа гүнзгий урт амьсгал гаргах. Хүмүүс нэг буруу дадлаа аваад байдаг. Амьсгалаа авахын хувьд хамраар авчдаг. Тэгсээр нэг гарахаараа амаар гаргаад байдаг. Ам бол хоол босруулах тогтолцоо нэрэгтэн тийм ээ. Амьсгал хамар ал амьсгалын тогтолцоо нэг. Тийм учраас амьсгалаа хамраараа урт аваад хамраараа удаан гаргаад амьсгалах юм бол энэ хамгийн анхан шат амьсгалын тасгал. Гэвшөө энийг бүр илүү урт үйлдэл болгох гэх юм бол өглөө эрт гараад байгалийн агаараар эсвэл амралтын өдрөөр хотоос жоохон зайдуу гарч байгаа цэвэр агаараар амьсгалаад ингэх юм бол энэ маань тэгэхээр одоо бид нар өрнөлөг өгнө. Тэгээ амьсгалын тасгалыг нэг 5 минут 10 минутын хийгээд ирэхээр хүний сэтгэл санаанда тайшраад тэгээд бясалгал хийхэд хүний сэтгэлийн мэдчих өгдөг. За баярлалаа. Тэгээд үнтэй цаг заваа гаргаж бидний урилгыг хүлээн авч өнөөдөр ер нь бол хүн эрүүл байхын тулд энэ махан биеэс гадна бидний сэтгэл гэдэг нэг эргэтэн байдгийн байна. Дээрээс нь бид нар энэ уур уцаараа захирах боломж бас бидэнд өөрийнх нь галтан байдгийн байна. Нөгөө талаараа бас энэ бясалгалын тухай хэцүү ойлголттой болж амьсгал гэдэг бол яг бидний удирдах маш чухал техникийг бас ярилцлаа. Ингээд цаг заваа гарган хүрэлцээрсэн танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. За их баярлалаа. За эрхэм хүндэт үзэгчтэй эрүүл мэнд ба мөнгө нэвтрүүлгээр бид эрүүл мэндийн цагт 7 ойлголтын талаар та бүхэн цуврал олон танилцуулж байгаа юм. Энэ удаагийн нэвтрүүлгээр бид сэтгэл гэж юу вэ? Бидний махан бие махбодууд цул эрхтэн, хүндийн эрхтэн, нүүрэн дээр байдаг эрхтнүүд таван сэтгэлийн хөдөлгөөнтэй хэрхэн холбогддог талаар дэлгэрэнгүй мэдээллийг зочны ярианаас авлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй. Эрүүгийн хуулийн 17-гийн 5 дугаар зүй. Алдаатайгүй илгээ. Андуурагдсан илгээмж.